Одод гялалзсан шөнө. Бяцхан Тэмүүлэн асар том тэнгэрийг дээш харна. Тэр шар хантай зөмссөн байна. Тэмүүлэн нүдээ гялалзуулан оддыг заана. Ваа! Од үнэхээр олон байна. Жижиг од зөөлөн доош унаж, элсэн тал дээр чимээгүйхэн бууна. Тэмүүлэн инээмсэглэнэ. Тэр од руу аажмаар ойртон алхана. Гэнэт тэр зогсоод биеэ бага зэрэг чичрүүлэн арын зүг харна. Харанхуй дундаас өвөө нь ээлдвээр мэндчилэн гарч ирнэ. Сайн байна уу? Зоригтой бяцхан минь. Хамгийн жижиг алхмаас эхэлье. Тэмүүлэн өвөө хоёр говийн тэмээтэй хамт оддын зүг алхана. Говийн тэмээ инээмсэглэн хэлнэ. Бид чамтай хамт шүү. Тэмүүлэн толгой дохино. Тийм ээ, нэг алхам, дараа нь дахиад нэг алхам. Тэр оддыг зөөлөн өргөнө. Баярлалаа гэж од гэрэлтэн хэлнэ. Од дээш хөөрч дулаахан улирлын зүг гэрэлтэх замыг бүтээнэ. Тэд гэртээ ирэхэд бүгд тэнгэр өөд харж инээмсэглэнэ. Одод жижиг тэмээний хэлбэрийг үүсгэн зөөлөн гэрэлтэж байна. Жижиг алхам ба нөхөрлөл харанхуй дунд ч замыг гэрэлтүүлдэг.